Өглөөний мэндий. Өнөөдөр бол 2022 оны 1 сарын 15-ны бямгарг байна. Ээлжид тунгаамсалглаа хийж байна. Эцэдээ үүний адил боолоодтай ханд. Тэдний болон та нарын эзэн Тэнгэрт байгаа. Мөн тэрээр хэнийг ч ялгуултгүй ойлгож, тэднийг бүү айлгаж сүрдүүл. Эфес 6:9. Санжондра нохито кидреке ивагачи хагу Vuyamul gichiri gichira inin kidirgwa nohiye sanjoni hanale keshigu kiyeke saramul vemuru chihanin iri omnunjul nohiyega alira. And masters, treat your slaves in the same way. Do not threaten them since you know that he who is both their master and yours is in heaven, and there is no favoritism with him. Amen. Энэ ишлэл дээр байгаа эзэд гэдэг үг нь зөвхөн компани эзэд юм уу даргын тухай яриагүй юм. Энэ нь хин нэг нь эрх мэдэлтэн хүний тухай ярьсан үг. Өөрөлдөх юм бол хин нэг нь өргөлжил хин нэгний эрх мэдэлт нь байдаг. Жишээлх юм бол аав ээж нь үр хүүхдийнхээ, ах нар нь ах эгч нар нь дүү нарынхаа, багш нь сурагчийнхаа, пастор нь итгэгчийнхаа гэх мэт. Энэ дэлхийн ертөнцийг бурхан эмгцэгстэй байлгахын тулд ийм зохион байгуулалтыг хийсэн гэж итгэж байна. Гэхдээ гим нүгэлт хүмүүс бид энэ дэлхийн ертөнцийн хүчирхийллийн зарчмаар эрх мэдлийг хэрэгжүүлвэл бурхны өмнө буруу юм. Харин бид хайраар буюу ариун сүнсээр сайныг үлдэх ёстой юм. Учир нь бурхны засаглан хайраар явагддаг. Бурхан эзэн бүгдийг ялгуурлаггүй хайрладаг шиг юм. Бид ч гэсэн өөрийн дор байгаа хүн бүрийг ялгуурлаггүй хайрлаж тэдэнд сайныг үлдэх ёстой. Яг энэ үедэл бурхнаас тогтоосон энэ дэлхийн ертөнцийн нийгмийн жинхэнэ засаглал хэрэгжих юм. Чи бол би гэсэн сэтгэлээр эсрэг хүнийгээ хүнийхээ байр суурьнд өөрийгөө тавьж үзэн тэр хүний өмнөөс бодож үзэж үйлдвэл бид хайрын зарчмыг хэрэгжүүлэх бүрэн дүрн боломжтой гэж итгэж байна. Энэ нь ариун сүнсээр хийгддэг сайн үйл бөгөөд бурхны таалалд нийцдэг ерөөлтэй амьдрал юм аа. Өнөөдөр ч гэсэн ийм амьдрал байгаасаа гэж эрхэм хүндэт сонсогч таныг өрөөж байна. За маргааш гайхалтай эсний өдөр байна. Эсний өдрийн мөргөл минь ивэлд өрн бурхантай уулзсан цаг байх болтугай гэж хүсэж байна. Бүхий л зүйлд нь амжилт хүсье. Баяртай.